15 бүлгийн 355 сурагч оролцсон. За, эндээс одоо хамгийн их сайхан бичиж алдаагүй зөв бичиж шалгарсан анги бол Од сургуулийн 8-ын 5 анги юм аа. Анги удирсан багш Саран гэрэл, бэлтгэсэн багш Оюун Эрдэнэ. За, хамгийн багштай 8-ын 5 ангийнх урьж байна. За, Оюун Эрдэнэ багш маань 2024 оны анги нийтийн олимпиадын авраг ангийг бэлтгэсэн багш байгаа. Ингээд жил бүр ийм авраг сурагчдыг бэлтгэж гаргаж байдаг. Оюун Эрдэнэ багштай хичээнгүүл тусгайлан баяр хүргэе. За, энэ 8-ын 5 ангийн сурагчдын материал улсын олимпиадад явсан байгаа. За, багш нь мөн сайн сурагч сонсох байхаа гэж хүлээж байгаа. За, ингээд 8-ын 5 ангийнхандаа баяр хүргэе.